Хөдөөнөө харихад 45 минутын дайтай. Энэ хооронд өөрийн нэг насаа би эргцүүлэх зайтай. Хүн болгон заавал өөрийнхөөрөө байх цухалтай юу? Үнээр нь өөрийнхөөрөө байгаа дайвал олигтой юу? А тэгдгийн тэгдгийн тэр чинь тиймэрхүү байдгийн гэдгийн гэж хэлдэг аавын үгийг би сурсан. Энэ үг бол өөрийн минь ирээдүй ирээгүй байсан ч өөрийгөө ямар өвгөн болохыг бараг мэдсэн. Бага байхад нисэглэн араас би бодлон илгээдэг. Том болохоор зарим хүмүүсийн хараад би худлаа инээдэг. Өөрийнхөө санадаг шиг гоё хүн бол дийлэхгүй магадгүй. Гэхдээ миний ямар хүн болох нь өөр хүнд падгүй. Надад 5 6 7хон найзтай. Энэ хүмүүсийн сэтгэлд би ямар байсан ч буух тайстай. Найзууд минь учир харан ярьдаг үг нь яруу байна уу? Жоохон суух уу эсвэл уух уу, эвтэй газар буух уу? А тэр яах вэ? Тэр тэ тэргүй тиймэрхүү. Тэр болгоны өөрийн санадаг шиг болгоно гэж бас тэнэгдүү. Би өөрөө ч иймэрхүү юм болох нь зайлшгүй. Энэ дэлхийн байдаг том ёсыг бүр мэднэ. Тэгсэн ч ховролтгүй, үхсэн ч ховролтгүй. Амжилтыг төлөөлөх гэж өндөр асар машин тэргээ. Аль болохоор байдгаа үзүүлж чадсан тэрэлсэж чимэргээ. Цаг зайгүй утсаа бариад тонгойж суугаад тийм л хэргээ. Хуучин улсуудын сул яраг сонсоод тиймэр сэргээ.